Зохиолыг бичсэн Хумбгарын Батмэнд. Эрлийг сургаар. Шөнийн талд солийн үнэртэй салхи намуухан сэвэлзэж гүн харанхуйд тэнгэрийн заадал баахан тодорно. Намрын тэнгэр улам цэлээгээд байх шиг манай энэ говь шиг цэлгэр их талд тэнгэрийн одод баяр наадам хийж байгаа юм шиг хөгжүүн гялалзна. Хээр хонвол мөн сайхан шөнөө. Санаагаар болдог бол хажууханд булаг шандын ус хорж гноод тэрнээс морио услаад өөрөө баахан залгилж байснаа эмээлээ дэрлээд тас гэдэргээ хараад од ширтэж унтгсан. Эр хүний л боддог бодож шүү дээ. Намайг тийхүү хээрийн хоймор аз жаргалтайа унтж байхыг хүмүүс харсан байвал мөн сайхан. Дама минжмад харагдах юм болов? Дуулдвал эр хүн шиг юмсан ч гэж бодох болов. Эндээ хонцоход өглөө өрхөөн татж байхад нь очвол сүртэй ч юм уу? Зангуй минжма хоёрт хээр хоноод ирлээ гэж хэлвэл нэр төрд их сайн байх болов уу? Үгүйч болов уу гисх юм бодож яваад мориноосоо бууж хэсэг сууж угаад мордлоо. Уг нь хээр хончихмор. Даанч хар морин шөнийн сэрвэнд айлын утааны үнэр авсандаа одоо л нэг нуруу амраах минь гэсэн шиг хөл нь баахан хөнгөрч толгой өргөн хазаар дарсхийн. Эрэлд яваад сурчсан морь хүчээ нөөдөг заншилтай гэдэг үний юм шүү хэмээн бодож явлаа. Намрын өдрийн халуунд говьд тэмээ хайж шогшсоор морь эзэн хоёр нэлээд цуцсан ч хонох газар зорьсон айлаа олсонд баяр хөөртэй. Бургасны аманд намаржж буй айлуудын хотны ноход бие биесийнхээ дуу чимээгээр энд тэнд боргох нь эрлийн хүний чимээ авсны шинж билээ. Өвөг эцэг минь сургахдаа 100 намрын улиралд говь гаталж эрл аянд явалтай бол бараан морь битгий унж яваарай. Болж өгвөл бүгээн зүсмийн морь хөлөглж бай. Хар бараан зүстэй мал нарны эрчс их татдаг тул цангачих гээд байх гэмтэй. Харин өвл хаврын хүйтэн сэрвэнд бараан зүстэй морь хүйтэн сэрвний унаар даахтай сайн гэж хэлдэгсэн. Гэлээч өвг эцгийнхээ заасан ёсоор халуун хүйтний улиралд санаан зоргоор сольж унаад явах морьд юусан билээ? Хар морион өвл зунгүй л хөл дүүжлэх юм да гэсхийн бодож морьныхоо толгой руу харж амандаа шивгнэн морьтойгоо ярьж явлаа. Хар морь эзнийхээ ил бодлыг яг хүн шиг ойлгосон гэлтэй толгой хайлан үл ялэг хөндлсөн товлцтол алхална. Хар морь хүүхдэр бол хонь хурганд яваад гэртээ харих гээд баярлж байгаа царай нь энэ. Хар морин эрэлд явхад дургүй зүгтэн лазгнан хөдөлж ядаад байн туриглаад бигснээ зогсож шээж баах гээд нэн залхуутай. Үүнийг анхандаа мэддэггүй байв. Сүүлдээ мэддэг болсон юм. Болдоо хэдэн тэмээгийн хайгаад цохын бэлийг тойрч нэгжээд махтын сайр гатлан тасархайн худаг тийшээ ус шиг зэрэглэн дунд сөөмөлзөн хүрэнтэх олон тэмээд рүү жолоо зална. Тэгтэл хар морин бүдүүн хуруу тийш толгой хандуулан тэмүүлээд байлаа. Бүдүүн хурууны эхний өндөр товцгийн шил дээр мал дурандаж суугаа баймаж дүр бүхий хүний тийш ус руу зүтгэж байгаа юм шиг дайлаад бүр илэрхий жолоо булаан шудрав. Морьныхоо жолоог тасархай тийш залтал мөн дахиад л
жолоо булааж шудралаа. Түрүүхэн сөмбөрийн худаг дээрээс усалсан юмсан. Энэ үхэн зур ангачхна гэж баймааргүйсэн. Хөгшин аав юм нь хэлдэг байсан үний юм гэ. Ер нэг бүгээн зүсмийн бөгөөд 2 өдрийн дөрөө даахаар морь худалдаж авалгүй гойргүй. Муухар морь минь говьд ангаад явж чадахыг байжээ хөөрхий гэж бодоод морьныхоо аясаар нь яваад байтал баруун тийш хандан 2 чихээ урагш хандуулан босгоод товор хийлэн явсаар занах хөгшний дэргэд хүрээд ирхэн тэрэм. Угтаан бол тасархайн худаг загийн усны их тийшээ чиглэн өдөржин газар яваад үд шоройн цагаар занах вайнд очиж хонно гэж цээжний хонжоо хийж явсансан. Гэтэл хар морин занах вайн хоньны дэргэд аваад ирдэг нь ямар учиртай юм бол доо гэж бодов. Хашир хөх өвгний хажууд мориноос буунгууд. За, хонь сайн явж байна уу? Мал сайхан тогтож байна уу? Тарган тавтай намаржиж байна уу? Гэх зэргээр амар мэнд мэдээд өвгний хариу мэндийг аазнан яаран суун тусалгүй хэдхэн хорон болоод ахмад хүнтэй уулзахдаа газрын доод толыг барьж баруун өвдгөө босгон зүүн өвдгөө бохирд суудаг ёсыг сахив. Намрын ихэн сарын халуун наранд хүрэнтэж тосдаасан нүүрүүд нь эгцлэн харж үлээлэг инэв хийлэн баг залуу хүний шингэн тод дуугаар хол ойрын сонин сайхан намаржааны гарцын тухай яриа хөөрөө өрнүүлэв. Занагвай болдогийн аяншиж барлсан бор шаргал царай руу тогтож харвал өглөө эрт гараад баггүй зам туулж жаахан аяншиж ядарсан ч гэлээ энэ байдлаа мэддэхгүй гэсэн баймаж төрхийг ажиглав. Цагийн баримжаа их үд өнгөрч байлаа. Хар морин зэгсэн хөлөрчээ. Уяа сойлого ялгүй дутаж угаа юмдаг уу. Өнөө шүн лав уйж хоноод үүрээр ичинд нь тавьбал уяа сойлого орондоо. Унаар явдланч сайхан тэнцхэнтэй. Баг залуу хүүхэд бас хэлээд өгчхөөр эрэгтэй хүн ойр орчимд нь ховор юм болохоор аргагүй. Энэ байдлаа мордхоос нурдаар хэлж өгье байц. Өөрөө мэддэг байлаач үг илүүдэх биш. Тэгээд энэ халуунд ус ховортой говь хээр газар бүгэ морь унахгүй яагавдэ хөрхий. Зайлуул муу үг эцэг нь хэлтгэл байсан байлгүй. Гэвч сойлж унах морьд төдий олон биш хойндоо. Байдгаал унж эдэлж яваа биз. Харин энэ үгийг хэллгүй төвчж үзье. Хүүд эвгүй бодол төрүүлчихэж магад. Ёр эрлийн хүний сэтгэл санааг өргөхгүй юм гэхэд унгаж яахан болох вүлээ. Хэмээх бодол хашир хөх өвгөнд тэрхэн зурс хийв. Болдоо хүү хэдий эрийн цэнд хурч ядж яваач үеийнхэн дундаа чамгүй сэрэг сартолог гэдгээ нутгийн олондоо хэдийн таниулаад амжчихсан. Эмийн тул өвгөнтэй хизээний хашир суусан эрийн дүр хичээн хайж яваа ачлахын хэдэн тэмээгийн сургалбал. Танай хэдэн тэмээ маргааш усанд ирэх учиртай даа. Уржигдэр усуугаад зүүн хойшхноо гарсан шиг санагдана. Тэрүүхэн хойд сээр дагуу хэсэг тэмээд харагдаад байна. Одоо мордохдоо тийш дөхөөд дурантахад гэмгүй. Түүний урд руу ч тэмээ харагдана. Хоньны хүнээс асуух хамгийн зөв. Альва эрлийг сургаар олж мэддэг юм аа хүү минь. Энэ жилийн мал 3-4 өнжөөд усанд ирээд байна. Сэрвтэр бол тэрнээс илүү өнжиж байхыг ч мэднэ. Өнөөдөр харин сүрхий халлаа. Хойноос үйл цухих янзг бай. Өнөөр үжийн тэнгэрийн хаяа улааж мэдэгдэг. Маргааш нартай өдөр тул усанд ирэх бий хэмээн 60 нас алхсан өвгжөр эрийн дуугаар айдуухан өгүүлв. Хоньдоо нэг дуугар чимээ өгсөний дараа бургасны амны ус энэ жил ёстой нэг
Хариг хараан харгиж, дариг хараан даргисан сайхан жилээ. Гэвч өнөө жилийн мал усуу ух нь жаахан ховор юм. Хэчнээн нар шарж байлаач усанд баахан шалаажээ. Намрын сүүл өвлийн эхэндээ зэгсэн их цас орж мэдхээр шинждээдгээ. Шөндөөн зэгсэн их чийг бууж хоноод өглөө нар гарсан хойно хүртэл өвс ногооны шүүдэр хатаагүй шахан байх. Ингэж хэлээд нэг юмд жаахан санаа зовсон илэрхий дүр үзүүлэн халуун наранд омголдсон уруу ламаан гарын алгаар нэгэнтээ арчив. Амаа арчсан баруун гарын алгаа өвдөг ташаанда хайнга дуухан арчс хийгээд ганц тамхиа гаргаж нэрлээ. Тамхины хүүдийн урагдж гандаад өмс жава гандуу саарл тэрлэг шиг нь өнгөтэй болчихсныг хараад аавынхаа тамхины түнхгийг шинээр оёд өгчихгүй яасан бол доо. Энэ янзаараа бол Минжмаа ажилд базаахгүй хүүхэн байхыг ч магтаа гэж бодлоо. Зангуайх чухам аль гэрнийн бол доо байц. Айлууд унтах арай болоогүй байдаг. Энэ хавьд хамгийн настайд арай орохгүй. Залуу айлд тооцогдохгүй нь баттай тул бургасны амны 10 гаруй айлын газрын дээд талаас 3 дахь айл нь болов уу? Гисхийн бодсоор жолоо цулбур атгсан 100 гарын хуруугаан дарж тоолтол аамаа хөгшин 80 гарчсан тул тэднийх хамгийн дээд талд нь түүний доод талын гэр чухам хэнийх байдаг вүлээ байз. Үт юм. Нөгөө рэгжээ самганых хүүгийнхтэйгээ айл намарчж байгаад болцсон. Тэгээд зангуайх болов гэд насны ирэмбээр газрын дээд талд буур засч нутгалдаг ёсыг бодох нэ. Яхарахгүй дээрээсээ 3 дахь айл байж таарна гэж явцав тооцоолов. Юмыг яаж мэдхэв? Буусан айл зангуайх биш бол яхав? Зангуайх хаан уу гэж асуух уу? Болохгүй. Бургасны амны хэдэн айлын авгай хүүхнүүдийн хэл амны бай болно доо. Би ич зуухаас гадна Минжмаа маань хэл ярианд орчих бол хэцүү юм. Ийн бодолтой эргэдэн явсаар ташлбар замаар голын хаяа руу ажуухан буусаар дөхтөл. Шөнийн харанхуйд голын усны цэнгэг үнэр бүхий агаар сэнгэнэв. Минжмаагийн л асаасан галын утааны үнэр баймаар дотн мэдрэмж сэтгэл эзэмтэв. Гэвч бас 17 настай болдоогийн зүрх өөрийн бодсон бодлоос цочих шиг болохын сацуу. Зангуайн цагаан зүрхтэй паангар хар банхар залхуу таяа хөв хуцан хотны урд захад хэвтэн. Хотны захад хуцж байгаа банхар ёр бусын халуун дотноор мэнд мэдэх мэтв. Гэрийн баруун хойхон талд зангуайн хонд унж явсан хонгор морь уяатай зогсно. Хонгор морьныхоо нуруу турууг бодож инхүү уйж хонжээ. Өдөр харахад ижлээс нь бариад нэг л хонжваа юм уу гэлтэй тогтвор тайхан бөгөөд зоо нуруу нь оноо татаж гэдэсгүзэн их харагдсан да. Хар морь хажууд нь дан хөлсөвч татаад хөллөө тонуулж байц. Гэх зэрэг унжав морьныхоо уяа сойлгыг тооцоолсоор 4 мулталлаа. Буусан хойноо би чинь айлд ороогүй хэрн юугүй хонох тухай бодоод байх нь чухам хэрхэн оновчтой санаа юм бол гэж нэгэнтээ зурс хийгээд жаахан тутгаж зог тустал зангуайн баг охин Минжмаа гэрээс гарч ирв. Хоолой засан наанаас нь дөхвөл аавын хонгор морины шингэн шанх шиг үс гизг нь сэвэл зүр салхинд хийсч байна. Тэрээр гарын алгаараа салхинд сэвэлзэх гизгээ тогтоож ядан дараад баахан ичингүрсэн янзаар инээмсэглэж мэд мэдлээ. Гүн харанхуй шөнө түүний царай төрөх яг л
15-ны саран мэлтсхийн гараад ирэх шиг гэрэл гэгээ татуулав. Өдөржин морин дээр шогшч хүндэрсэн би хөнгөрч амны цангаа тайлагдах шиг болоод явчихлаа. Айлд орохын өмнө уян дээрх морио эргэж нэг харвал хар морин толгой хаялж занагвайн хонгор морьтой хизээ язааны ижилссэн юм шиг урд урдаасаа үүрсэн маажилцах шинжтэй дөхөж харагдлаа. Болдог хүүхэд гэж голлгүй ярих занагвайн байдал эрлээ олчихсан юм шиг санаа амарчээ. Үе тэнгийн хоёр өвгөн шиг яриа нийлхийг Минжмаа сонсоод аавтай болохоор хөгшин хүн шиг ярих, надтай болохоор зүгээр хүүхэд шиг л ярих юм. Болдоо нэлээд залтай хүүхэд байхаа гэж бодлоо. Минжмаагийн хийж өгсөн цай хоолыг идж уусны ард болдоо хоёлаа жаахан тоглох уу гэд аягны ширээн дээр хөзрийг авч хэдэнтэй хольж үзээд Минжмаа руу харав. Гэхдээ энэ үг нь тийм итгэлтэй үг бишийг Минжмаа мэдчихлээ. Үг хэлн хөгшин хүн шиг болчихсон хэрнээ зарим үед хүүхэд шиг аашлаад байдгийг мэддэхийн хувьд урдаас ихзэлж хараад би хөзөр мэддгүй гэд хэлчихв. Занагвай отхон охиноо ажилдаа анхаатай хүнтэй суулгачихвал болох юм тэр. Хэн зохин минь эхээсээ багада өнчирсэн баахан дураараа болохоор одооноос алсуур нь хэлээд байхаа мэдье гэж бодохдоо тэр дулам авгаан хүү болдоо тун хэрсүү хүүдээ. Харны хаасан өрх толгойлчихсан учир борол дааж хатуужил туулчихжээ. Хэтэн амьдралан их сайн авч явахаар хүүдээ гэж амл ангайвал магтана. Нас бид хүрч яваа ухаан задраагүй охин хүүхдийнхээ хажууд хэнийг юу гэж яриха мэддэг тул энэ. Болдоогоос нэг их чим гэсэндээ үгээрээ мад тавьчихад байгааг зан мэдхийн ихээр мэдчихнэ. Гэвч огт сонсоогүй дүр үзүүлэх хэрэгтэйг яахан андаа билээ. Аав унтах гэж байхад юун хөзөр мөзөр вэ гэж хэлээд ор дээр заслаа. Болдоо санаан зовсон бололтой нүүр улааж ирээд тийм би зүгээр л хэлсэн юм гэхэд та хоёр жаахан хөзөр тавьж угаад амарцгаана үзье. Хүүхдүүд тоглох гэлгүй яахав гэсэн үгэнд болдоо жаахан урморжээ. Хоёулахнаа хөзөр тоглох уйтгартай байдаг юм аа. Би жаахан юм нэхэж чадах ажилтай гэд тоглох замдаагүйг болдоо ойлгожээ. Тэмээ мал гэж өдөржин явчихад ятардгүй юм уу? Цаан ч ор дээр засчихлаа. Игчийн дүү эртхэн унтдаа. Маргааш бас л шогших байлгүй гэж хэлээд шулуухан зантай Минжмаа хадгамал хадгаад суучгав. Занагвайг хурхирч байгааг далимдуулаад юу ойж байгаа юм гэж хаянга дуухан асуудал. Юу ойж байгаагаар нь яах нав гэж угдчин Хэгёг гэхэд мөө зүгээр юм бол яах гэж асуудаг байна. Би хүнтэй суух гэдэг. Тэгээд ойж шидэх юмс бишгүй. Хинтээ суух гэж байгаа юм. Хинтээ суух нь бас чамд хэрэгтэй юм уу? Зүгээр л асууж болно үсттэй. Мэдхгүй. Хэрэгтэй юм аа асууж сургалж байвал зүгээр ч юм шиг санагддаг да. Чи ер нь ингэхэд юу хайж яваа юм? Тэмээ хайж явна. Тэгвэл тэгээд тэр тэмээгээ л асуух хэрэгтэй. Одоохондоо чамд тэмээнээс өөр хэрэгтэй юм байхгүй юм чин дээ. Эрлийг сургаар гэдэг үстэй. Болдоод хариу хэлэх үг олдсонгүй таг дуугүй болов. Тэгснээ ховцаа тайлаад орондоо орохын алдад. Эрлийг сургаар гэж нэрэл үнэн үг шүү гэж хэлээд Минжмаагийн засч өгсөн оронд ороод хэвтлээ. Минжмаа аавынхаа орны урдуур өөртөө ор засчээ. Өвөр дээрээсээ нэг юм унгаачихвуу гэлтэй юм хайж байснаа. Миний юу хааччихва гэд нэг жижигхэн юм унгаасан юм шиг хайгаад байхад
Юу хайж байгаа юм гэд бас дуу хайсангүй асууж орхив. Өө нөгөө юу л да гэд унгаас юмныхаа нэрийг хэлэх гээд бодилтол эрлийг сургаар гэд хэлчихв. Чамайг наашаа хараад байхаар нь л сургалсан юм л да. Хурууч уу? Тэр доор унчихсан байна. Багны хажууд гэж хэлв. Өө баярлалаа. Эрлийг сургаар гэж үний юм байна гэд ойж байсан юмсаа эвхлээ. Өглөө үүрээр уяатаа мордон өвсөнд тавиад орж ирэхэд Минжма өрхөөн татаж галлав. Бургасны амны айлуудын утаа энд тэнд суунаглалаа. Шүүдэр буусан намрын өглөө айл мал амгалан тайв. Үдийн их халуунаас уртж өглөө эртлэн усанд цовж ирдэг жамаар бургасны голд урт ширийн бод мал уртаас уртад цуваа болон тал талаас цувсаар л. Энэ үесээр болдоо хүү ус сахиж сууж угаад тэмээдийн амдаад тосчихлоо. Тэмээ малаан усаар хансны хойно олон тэмээдээс ялгаж туугаад хөдлөх үед Минжма ус авахаар хоёр суулга барин гол дээр ирлээ. Хоёулаа 5-3 үг солиод салахад чи ингэхэд хинтээ суух гэж байгаа юм бэ гэд асуучхав. Болдоогийн энэ асуултанд хайж байгаа эрлийг сургаар гэдэг юм а. Сайн залуу хаан байна, түүнийг сургалж байгаад л олон доо гэж хэлжээ. Энүүхэн зуур холдоод явсан тэмээдийнхээ араас хөдлөхдөө за баяртай, түр баяртай гэж хэлтэл. Баяртай баяртай. Баяртайд бас түр зуурынх гэж байдаг юм уу? Хэмээгээд жогтой мушилзав. Байлгүй ах вэ? Түр баяртай гэд дахин хэлвэл. За түр баяртай баяртай гэцгээгээд тус тусын ажлын шаардлага салаа замын ирэхээр салаад явжээ. Альва эрлийг сургаар гэж. Зохиолыг бичсэн Хумбгарын Батмэнд, уншсан Эрхэнбаярын Батторж.